Энэ бүхэн лав гимтээд эхлээд. Энэ жигмэд золиг дандаа ингэдэг юм шүү. Энэ жигмэд золиг дандаа ингэдэг юм шүү. Золиг дандаа ингэдэг юм шүү. Жигмэд чи бүх хүн байж нэгийг ингэж хорлож явах гэж. Чи тэгээд юу гэх гээд байгаа юм? Аагархаж омгорхож явна гэдэг чинь чи бэр тэхээг харуулж байгаа юм биш те. Намаа шин сорго гарч ба залуусуудын зоригийн нохоочвол бид залгамжлах бөхчүүдэд үгүй болгоно гэсэн үг. Чи битгий дэмий донгос. Яаж барилдах очиж чамаар заалгах юм болж байна уу? Хүчгэлсэн очир аваргал гэж би лав дуулаагүй юм байна. Чиний тэр өр зөөлөн энэ тэрэ гэдэг чинь чамтайгаа хамт үеэ дуусгах байлгүй. Бүх хүнд чинь нэр төр зөөлөн сэтгэл гэж байдгийг. Зодог сэнж дүүгүй ата хонзон авцаа өвцөө өвөрлөж явах учиргүй. Хүчтний үлгий үлзий торгон дэвжээгээ ус хонзонгийн чулуун дэвсгэрч болгохгүй шүү. Чиг чи хурууны чилээ гаргахгүй байж юун ч олон үгтэй юм билээ. Амаа татж яваарай. Өөхөр хожуул минь. Тэгэхгүй шүү. Эцэг өвгдөөс уламжилсан ариун ёс. Сайн сайхан бүхнээ бид хадгална ч хамгаална ч. Чи битгий чалчаад байна. За чи хараа биз. Бөхчүүдийн дотор хаяа нэг амиан бодсон. Иймэрхүү сүг таарладгийг.